Монгол оронд минь. Туулсан 800-дан эзэрхэж эзлэгдсэн дурлсагдах түүхэндээ. Тулганы галаан бөхөөж тусгаар тогтнолон алдаагүй. Бүтэн цаяагаар. Дэлхий бөмбөрцөөрөн сууршин даяарших эргэх цагийн хувьсалд дэлгэж эвхдэг эсгий гэрийн нүүдэлчин эргэжлэн мартаж гээгээгүй Монгол түмэн минь. ертөнц дахинд байгуулсан гавья багархах дүүхэрийн эгнэгдэж ерөөл айлдаад бэлгшээж ёсчилдаг заншиж дадсан өв соёлоор ёсны цагаан тугаан хоймортон залж ардчилсан нийгмээр довтолгохдон ерөнхийлөн дагалдах үзэл бодол нийгэм журмаасан гайдсан байна. Монгол түмэн минь. Хаант төрөөсөн хамжлагаар дэндүр мандах түүхэн замналж халах боржигны бөөр натгаасан хагцж харваагүй дээдсийн онгонтой. Харийн дайсны хавчлах өндөлзлөнд хүч мөхөстөн саламцсанч хамтарч нэгдэж хамгааж чаддаг дайчин баатар хөвгүүдтэй Монгол их оронд. Зэнгээ усны ширгэшгүй ундраганд цэцэг жимс үр тариан халиурч цэцэн мэрэгдийн дундаршгүй оюунд шаштар түүхэн барлагддаг. Цэвэр чимтгий бүсгүй хүний бүүвэн дунд ухаан амлаж өссөн торинсон цэгц журамтай аавын хатуу зэглэлд хаттай хүмүүдсэн ардчилсан иргэнтэй Монгол их оронд. Өрлөг дүүгийнхэн чин үнэн алдаа оноог өөр зуран хилцэн дүгнэж өршөөл уучлал гэм зэмийг эгэл ард эрх мэдэлтэн эн тэнцүү эдэлж үндэстэн ясны ялгаргүй үзэл бодол үг хэлэх эрх чөлөөг дээдэлсэн өснөн дэвжиж өрнөн хөгжиж байгаа өнөө цагийн ардчилсан нийгэмтэй Монгол их оронд минь. Өрсөж нэгнээсээ хөлж өнгө мөнгөнд дулд байдах башир аргууд бадмалсан байна. Өшөрхөж бийсэн ягүүдгэх харгас балмад аран шин сүг сүүдэрмэд шүглсэн байна. Өрөөл заяатан өөрийгөө чуурах залим ихтнүүд үндэс мэт далд сүлжилдсэн байна. Өстөн дайснуудад аж сөгдөж мөргөх бэлдүүжлэл үйлс мэт цуглаж нүүгэлдсэн байна. Ажиж инрэх ахуй сэтгэл ахас дээдсийн хүндлэх ёсон гээгдсэн байна. Андуу ташуу үгийн солионд амийг бүрлгэх ааг омг задгаа ирсэн байна. Авах эзлэх ашиг эрхийн сөргөлдөөнд ард олон уул мэт хагаралдсан байна. Ажилгүй ядуус авилгаж баячууд адилхан цөмөр архин уярд автсан байна. Монгол их оронд минь. Үйлдвэрлэх хамбааргүй айлд үйлдвэрлэж бүтээх хөгжлийн тодорхой онолыг томьёолдож үгийн цэцнэр үндэснийг удирдах өнжмөл сайд дарга нар одод мэд олширсан байна. Үйлдэж бүтээх хар бор ажил албанд мэрэгшиж дурлах ажиллах хүчин хомсхон байдлаа үнлэмжтүүдийн дээд боловсролын диплом өвөртөлсөн ажилгүй залуусаар хагасан байна. Аягны харин өдөртөн гэсэн ардын цэцэн үгийн далд утгыг ухаж авилга хахуул гэдэг нэр томьёог аюул болтол нь дэлгэрүүлсэн байна. Арвижих буйны уйл бурхан шүтэнд итгэх сүсэг бишрэл өргөл барьцыгч арилжаа наймаа ашиг хонжооны тэнцвэргүй жинлүрт жигнүүлсэн байна. Монгол их оронд. Тууж барахгүй удам газар нутагтаа тархан суурьшдаг эгэл ард иргэдэн тухайлсхан ганц цэг нийслэл Улаанбаатартан цуглаж олноор давчидсан байна. Тоотоо цөөхөн хүн амдан хороор үржигдэх тоолошгүй олон сүрэг малтайж тогоон дотроо эгэл ард нь уснаас өөргүй өлсөхийн гачланд нэрвэгдсэн байна. Өсөн дэвжих өргөн удам газар нутаг хот сүрэнгийнхаа хөгжил цэцэглэлтэнд өөрийн чадал ухаан санаа оюун бодролоон шавхан гар бие махран зүтгэх өндөр ухамсар давтагдшгүй оюунлаг дайчин зүтгэлтэй идэр золбоод залуусан өрөөл бусдын ус гүрэнд хамжлах боолын хэмжээнд хавчигдан тархсан байна. Монгол их оронд. Эх орныхон хөгжил цэцэглэлтэнд гар бие оролцсон зүтгэхээс илүүтэй эр чадал оюунаа гайхуулан уран ярьдаг ухаантнууд олширсан байна. Эвцэж хамтын хүчээр бүтээж босгох тойргол бүтээлдэж эзэрхэж эгэлгүй нэгний гайхамшигт зүтгэл гэх бардамнагчд ихссэн байна. Зааг ялгаан хэрээс идэрсэн эрх мэдэлтэн эгэл ардуудын зөрчил
Задарч асгарсан үзэл бодол их баг илүү дутуугийн сөргөлдөөнд залхай овжин нэгэн манлайлан тэмцэгчийн дүрийг урлан тоглож захиран зохицуулах засаг төрийн хөнжил гудсан шургалсан байна. Монгол эх оронд батж гаргах хууль цааз шийдвэр тогтоолон эрх ашигтаа нийцүүлж балга ус сөөм газраа барьцаа дэнсэлж харийнханд арилж жалаад байсан сургадууд ихнөр түмнийнүүдийг хуурж зээжээ дэлдсэн байгуулсан гавьяагүй эх оронч сэтэртэй сэхэднэр дүүрсэн байна. Алтны судалтай газар нутгаа амжилж, хувьчилж, арилжиж завшилсан авилгаж эрхмүүд өр удмаараа хаад ядгууртны дайтай ямбалсан байна. Атга шороо балга усаан ариун дагшнаар нь үр хойчтон үлдээх гэсэн ард олон эгэл иргэд үе удмаараа боолын зэрэгт боомлогдсон байна. Монгол эх оронд хэрэг сэтэрсэн эрх мэдэлд албан тушаалтны атаа хорсол давлгаалж хилэлцэж зөвшөлдсөж ард нийтээрээ байгуулсан нийгэм журмыг хувьчилж хэлсэн сануулсан хэм бүхний үг үйлдлийг аргамжих хууль цаазыг зохиож хэрэгтэн болгон яллаж өнгөрсөн түүхийн гажуудлыг сэргээсэн байна. Төр засгийн түшмдүүд нь түмэн олон иргэдэн залхуугаар нь дуудаж түмэн олон нь эрх мэдэл төрийн түшмдүүдээ хулгайчаар нь овоглож төр засаг түмэн олныг нь хагаралдуулан тэмцэлдүүлж хүчийг нь сарниулах төгс ухааныг олзолсноор харийн хүмүүн улс гүрэнтэйг хөлжиж хөгжсөн байна. Монгол эх оронд алцан дайлсан гуйлагчин өсгөж өөрсдийнхөө өрөвдөж өмгөөлсөөр айлаас ирэхээр авдран ух гэж өөр хоорондоо цэцэрхэж мэтгэлцсээр алтан судалтай атга шороогон үнгүйдүүлж харийнханд бэлгэлчгээд Африк твийн улс гүрэнтэй хуй заяанаг болчихгүй юмсан. Монгол түмэн сэтэртэй төвхөндөө дарлагдж юу эсийг үзлээ. Монгол түмэн сэлгсэн нийгэм эрх чөлөөнд юу болоод байна да. Монгол түмэн сэхэрж ухаарж огшиж зүтгэж хичээх болоогүй гэж юу. Монгол түмэн сэдвэргүй талайд хөвж олноор тэмцэхтэй живүүлж нэгнэ гээчихгүй юмсан. Туулсан 800-д эзэрхэж эзлэгдсэн агуу түүхэндээ тулганы галаан бөхөөж тусгаар тогтнолон алдаагүй Монгол түмэн дэлхий бөмбөрцгөөрөн сууршин даяарших эрх эрен зуундж дээлэн тайлж нутгаан орхиод хүнийсчихгүй юмсан. Монгол